Орхон аймгийн хэмжээнд нөөцийн махыг 2025 оны 3 дугаар сарын 15-ны өдрөөс 6 дугаар сарын 15-ны хооронд дараах цэгүүдээр худалдан борлуулна. Ингэхдээ Баянхундар сумын хэмжээнд 29, Жаргалант суманд 2, нийтдээ 31 цэгээр худалдан борлуулна. Баянхундар суманд Баян цагаан багт, Урам уяг, Наранбагт, Мини маркет, Өндөр наран, Буянт, Аршаанд багт, Төгөл, Буян хурах, Сайн амгалан дэлгүүрүүдээр, Цагаанчлууд багт Тех маркет, Шанд багт Дэнж, Сувдан өд, Даваат багт Хөх зам, Ээж хайрхан, Эрдэнэ багт Ундраг, Дэнж багт Дэнж дэлгүүр, Дэнж багийн Баян хөхий, Баян овоод багт Эрдэнэт, Ярагуйт багт Энэл, Их залуу багт Баян бүрд, 8 од, Уртын гол багт Алтан овоо, Булаг багт Баян булаг, Говь багийн Говийн бумб, Аршаанд багт Цагаан уул, Баян булаг багийн Сар хайрхан, Уртын гол багийн Оюун номин, Даваат багт Шинэ булаг, Оюут багт 2-ын 28-ийн нэрийн дэлгүүр, Уурхачин багийн Хүлэг нэрийн дэлгүүрүүдэд тус тус худалдаална. Жаргалант сумын Их уул, Цэнхэр нэг дэлгүүрүүдэд тус тус худалдаална.